хүүхдүүдээ өнөөдөр багш нь 5 дугаар ангийн математикийн хичээлийг та бүхэнтэйгээ хамтран явуулъя. Өнөөдрийн математикийн хичээлээр дээ процентын 3 төрлийн бодлогыг хэрхэн бодох талаар зөвлөе. Процент гэж юу вэ? Аливаа зүйлийн 100 тэнцүү хуваасны 1 хэсгийг 1% гэд тэмдэглэнэ. Дараа 10-10 хэмжээстэй квадратаар дүрстэн үзүүлье. Энэ нь 100 хэсэг юм. За, үүнийхээ 1 хэсгийг бодъё. Энэ нь 100-ны 1 хэсэг болно. 100-ны 1 хэсгээ 10-ийн бодрахаар илэрхийлвэл тэр бүхэл 100-ны 1 хэсэг болно. Энэ нь 1 хувь буюу 1% гэдгийг өмнөх хичээлээ бид нэр үзэж судалсан. За, процентын үндсэн 3 төрлийн бодлого байдгийг өнөөдрийн хичээлээр мэдчихъя. За, нэгдүгээр төрлийн бодлого нь өвөгдсөн тооны процентэд нод тоо болох. Хоёрдугаар төрлийн бодлого нь өгсөн процентэд нод тоогоор уул тоо болох. Гуравдугаар төрлийн бодлого нь нэг тоо нөгөө тооны хэдэн процент болохыг ол бодлогыг бодох нь. Өгсөн тооны процент нодох тоо ол бодлогоор бодцгоё. Бодлого 1. За, хүүхдүүдээ багшаагаа дагаад уншаарай. Талх 1000 төгрөгийн үнэтэй. Талхны үн 20% нэмэгдэв. Талхны үн хэдэн төгрөгөөр нэмэгдсэн бэ? За, энэ хавтангаар талхны үнийг дүрслэлээ. Талх 1000 төгрөгийн үнэтэй. Энэ нь 100% юм аа. Тэгвэл талхны үн 20% нэмэгдсэн. Тэгвэл бид нэр талхны үн хэдэн төгрөгөөр нэмэгдсэнийг олъё. За, бодолтой дагаад тэгээрэй. 1000 төгрөгийн 1 хувь ногдох хэсгийг олъё. За, сайн ажиглаарай хүүхдүүдээ. Тэгвэл 1 хувь нь 10 төгрөг юм бол 20% ногдох хэсэг нь хэд вэ? 20% ногдох хэсэг нь 200 төгрөг юм бол энэ талх 200 төгрөгөөр нэмэгдчихэ. За, 20 төгрөгийн бодлого өгсөн процентэд ногдох тоогоор уул тоо болох. За, бодлогоо хамтдаа дагаад уншаарай. Талхны үн 200 төгрөгөөр нэмэгдсэн ба энэ нь талхны нийт үнийн 20% болно. Талх анх хэдэн төгрөгийн үнэтэй байсан бэ? За, хүүхдүүдээсээ анхаараарай. За, энэ бодлого хавтангаар загварчлан харуулъя. Энэ хавтангаар нэг талхны үнийг дүрслэлээ. За, тэгвэл энэ талхны 100% юм аа. За, талхны үн 200 төгрөгөөр нэмэгдсэн. Энэ нь талхны үнийн 20% юм аа. Тэгвэл талах анх хэдэн төгрөгөөр нэмэгдсэн бэ? Бодолтой хамтдаа хэлцгээе. 200 төгрөг нь 20% бол 1 хувь ногдох хэсэг нь хэдвээ? За, 1 хувь 10 төгрөг бол талах хэдэн төгрөгийн үнэтэй байсан бэ? Тэгвэл талах 1000 төгрөгийн үнэтэй байсан байна. За, бодлого 3. Талах 1000 төгрөгийн үнэтэй. Талх 200 төгрөгөөр нэмэгдчихэ. Талхны үн хэдэн хувиар нэмэгдсэн бэ? За, дээр бодлого хатан загвараар харуулъя. За, энэ нь талхны 100% юм. За, талх 200 төгрөгөөр нэмэгдсэн. Тэгвэл талх хэдэн хувиар нэмэгдсэн бэ? Гэдгийг бүгдээрээ олъё. За, бодолтой хамтдаа 1000 төгрөг нь 100% бол 1 хувь нь хэдэн төгрөг вэ? 1 хувь 10 төгрөг ногдож байгаа бол 200 төгрөг нь хэдэн хувь болох вэ? Тэгвэл талх 20% нэмэгдчихэ. За, бодлого уншаад 3 төрлийн бодлогын аль нь болохыг мэднэ.
хоёрдугаар нь бодлого загварчлана. Заасан анхаараарай. Гуравдугаар нь тоочччлыг хийнэ. Үүний дараа бодлого хийнэ. За, даалгавраа ихтэй багшаахаа өвсөн зөвлөмжийг санаарай. За, хичээлдээ амжилттай оролцсон сурагчдаа баярлалаа. Амжилт хүсье.